сайн байцгаана уу? Би гэрэл зурагч хангарт байна. Nikon камерын white policy талаар товч дуртай. Хамгийн ихнийхээ авто гоор. Үүний дараа байшин дотор буюу шар гэрэлд white policy-г автоматар тохируулах. Үүний дараа өдрийн гэрэлд тохируулах. Үүний дараа нарны хувцас гэрэлд тохируулах. Харин дараагийнх нь flash буюу нэмэлт гэрэлд white policy-г автоматар тохируулах. Үүний дараа үйлдэлтэй үед white policy-г тохируулах. Харин сүүдэрт white policy-г тохируулах. Сүүлийнх нь Kelvin-ийн хуваарьар буюу white policy-г тухайн нөхцөл байдалд зурагч өөрөө гараараа тохируулах хэрэгтэй.